Энэ өдрийн мэнд төргийн үзэгчдэд Дэлхийн Монголт хөтөлбөр ээлж дугаараа хүргэж байна. За өнөөдөр би студидээ судлаач Замдан Гөрсөн энэ өдрийн мэнд төргий. Энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр хоёулаа ярих сэдв бол арьс өнгөр ялгарлан гадуурхах үзэл. За тэр одоо рацист үзлийн талаар ярилцъя гэж бодсон. Яагадгүй сайхан бас Их Британий хатан хааны гэр бүл рацист үзэл одоо хүртэл байсаар байдгийн байна гэдгийг харуулсан мэдээлэл бас олон нийтийн сүлжээгээр олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр явсан учраас энэ сэдвийг хоёулаа ярилцъя гэж бодсон. За юуны түрүүнд рацист үзэл ерөн хизэнээс улбатай хизэнээс гарч ирсэн судлагдаж ирсэн юм үзэл арьс өнгөр ялгуурлан гадуурхах гэдэг нь өөрөө ил талт маш олон хэлбэртэйгээр бас гардаг тийм. Тийм арьс өнгөний үзэл бол тийм ер нь бол юу вэ гэхээр тийм ерөөсөө л хүний арьс тийм зөвхөн одоо арьсны өнгнөөс гадна өөр соёлын хүмүүсийг ялгуурлан гадуурхах ийм үзэл байдаг тийм. Тэгэхээр энэ дээр одоо хар байна уу яг өөрөөсөө өөр хүмүүсийг зөвхөн арьсны өнгнөөс шалтгаалаад эсвэл өөр орны ч юм уу ямар нэг орных болохоор надаас одоо дээр юм уу надаас одоо доор гэж үзэх тийм үзлийг хэлээд байгаа тийм. Тэгэхээр энэ үзэл хизэнээс гарсан бэ гэд үзэхээр ерөнхийдөө нэг 1600-ад оны их үеэс нөгөө далайн их гүрнүүд боолчлал тийм нөгөө Африкаас зөндөө их одоо боолуудыг зөөж эхэлсэн. Тэр үеэс гаралтай гэж үздэг юм шиг байна. Тэгээд ер нь бол яг тэр үед харуудыг тийм нөгөө одоо нөгөө цагаан арьснууд маань өөрснөө тэр хүмүүсийг боолчлахыгаа өөрснийхөө зөвтгөхийн тулд за энэ хүмүүс бол бидрээс илүү доорд тийм одоо тийм арьс ийм хар арьстай хүмүүс бол биднээс доор юм а гэсэн ийм үзэл суртал нэвтрүүлээд тэгээ одоо нөгөө socially constructed гэдэг юм л да socially constructed гэхээр нийгмийн бүтээл болж ин чинь нөгөө хүмүүсийн тархинд суусан тийм үзэл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр одоо 17-р зуунаас эхлээд тэгээд одоо нөгөө далайн их гүрнүүд ч өөр нөгөө улсуудыг колоничилж эхлээд колоничлогтой боолчууд боолчилж эхлээд тий. Энэ үеэс эхлээд хамгийн гол нь яг юу юм бэ лээ тий. 1000 одоо тгийж явжгаад за Британь одоо маш том далайн их гүрэн байсан тий. Тэгээ маш олон колонитой байсан. Тэгээд жинхэнэ боолчуудыг одоо зөөж яадаг тийм байсан тий. Боолчлол явуулдаг байсан. Тэр үед яасан бэ гэхээр 1000 тэгэд явж байгаад одоо 1800 одоо 32 онд баптистийн дайн гэж Ямайкад болсон юм билээ. Ямайк чинь одоо Британий бас колони улс байсан тий. Тэгэхэд тэр том одоо дайн болоод одоо боолчлыг эсэргүүцсэн хөдөлгөөн болоод том хувьсгал болоод тэрнээс үүдэд нэлээ ингээ явж байгаад бас олон хөдөлгөөнүүд өрнсөөр хагаад 1838 онд ууг нь бол боолчлыг болиулсан байгаа байхгүй Британийн их гүрэн даяар. Гэхдээ яасан бэ гэсэн чинь энэ арьс өнгөний үзэл нь үлдсэн байж байгаа гэдэг тийм. Энэ арьс өнгөний үзэл үлдээд дэлхийн 2 дугаар дайны дараа одоо Британийн засаг захиргаанаас ч гэсэн өмнө ингээд бол байсан хүмүүсийг тийм ингээд манай тийм англид ирээд ажил хөдөлмөр эрхэлж болно гэд тэгсэн байна. Гэтэл яасан бэ гэсэн чинь ажил олгогч нар тийм болж өгөл хар тэр хар арьстай хүмүүсийг авахгүй ч юм уу эсвэл ингээд хүндрэлүүд гарч эхэлсэн байгаа байхгүй. За тэгээд энэ хүндрэлүүд ингээд гараад ирсэн. Тэгээд яасан бэ гэхээр ялтчгүй өнөөдрийн хүртэл тэр арьс өнгөөр одоо ялгуурлах үзэгдэл бас байгаад байдаг. Яг анх одоо Британийн тийм хүл бөмбөгийн багт хар арьстан тоглож эхэлсэн үе бол ерөөсөөл 1982 он байгаа байхгүй. Вив Андерсон баг тэр ч одоо сайхан л болчиход байна шүү дээ. Тэгэхээр Вив Андерсон гэдэг тэр хөлбөмбөгчийн тоглож эхэлснээр бас ингээд хар арьснууд зөндөө ихээр нөө спортод бас орж эхэлсэн байгаа даа. За тэгээд 1993 онд Лоренс үлээ тэгээд Лоренс гэдэг тим Стивен Лоренс гэдэг ийм залууг өсвөр насны хүүхдийг цагаан арьснууд алсан ийм гэмт хэрэг гарсан байсан. Тэр үл ерөөсөө л яг нөө арьс өнгөний үзлээс шалтгаалаад тийм юм болсон байдаг. Тэгээд энийг эхнээс нь бол хэрэгсэхгүй байжгаад 97 онд эргэж хараад Макферсоны тайлан гэдэг 350 хуудастай тийм том тайлан гарсан. Тэгэхээр энэ маань тэр хэргийг ингээд яг үнэхээр арьс өнгөний үзлээс нь шалтгаалаад ингэсэн юм байна. Тэгээд зөндөө олон зөвлөгөөнүүд тэндээс сургаж гарсан. Бараг одоо талаад тийм зөвлөгөө яг одоо бүх нийтээр энэ арьс өнгөний үзлийг болиулахын тулд ерөөсөй хуульчлах хэрэгтэй юм байна гэд нэлээд том тийм тайлан гарсан байж та.
За тэгээд 1998 оны одоо hate crime ер нь бол нэг арай өөр нэртэй хууль байгаа. Гэхдээ тэр хуулиар болохоор яг ингээд хүмүүсийг ямар нэгэн байдлаар ялгуурлан гадуурх ч юм уу те нийгмийн нийгэмд бие авч явах хэрэгтэй тэр нөгөө нэг тэр явдлыг одоо зохицуулсан тийм хууль гараад ер нь эрүүгийн шинж чанартай одоо яг энэ арьс өнгөний үзлийг бол одоо те гимт хэрэг гэж ингэж үзэж эхэлсэн байгаа та. Тэгэд одоо ингээд харахаар англид бол одоо жишээлбэл за арьс өнгөөр ялгуурлаж гэн үү ээшээ мэддэгдгээд ингээд энэ тэндгүү стикерүүд бас харагддаг юм билэ. Тэгтээ хүмүүс бол яг энэ арьс өнгөний үзэл одоо хүртэл байна уу гэвэл байгаад байгаа тийм. Британд зөвхөн Британд шүүд хаасайгүй байдаг. Яг ингээд ганцхан арьсны адилхан одоо өнгөтэй нэг үндэснээс бүрдсэн манад хүртэл дотроо бас байгаад байна шүү дээ тийм. Арьс өнгөний үзэл гэхээр расизм гэхээр зөвхөн одоо арьсны өнгөөр биш тийм. Арай өөр соёл, арай өөр одоо аялагтай ч юм уу өөр нутгийн тийм хүмүүсийг ялгуурлах үзэл бол одоо ч ихсэн хаасайгүй байгаад байна. Тэгтээ харамсалтай. За дэлхийн ингээд өндөр хөгжилтэй ч гэж ярих юм уу те хүний эрхийн мэдрэмжтэй улс орнуудад арьс өнгөөр ялгуурлан гадуурхах үзэл нь бол гэмт хэрэг юм аа гэдгийг хуульчлаад дүрмээр ингээд заагаад өгсөн байдаг байж болно. А манай Монгол улсад одоо ингээд расист үзэл ч юм уу им ямар нэгэн байдлаар угсаагаар л одоо төрсөн нутаг ч юм уу тийм зүйлээр ялгуурласан тохиолдолд ямар нэг хариуцлага тооцох ч юм уу тийм дүрм журам бол хараа байхгүй юм шиг санагдана. Тийм манад бол байхгүй л байна. Одоо Британий хувьд жишээлбэл ингэдэг байхгүй тий. Жил болгон яг нөгөө тэр хариуцж байгаа байгууллагаас нь тайлан гаргаад энэ жил бид нар тий яг энэ hate crime гэдэг юм л да тий энэ одоо үзэн ядах одоо суурнаас үүдсэн ийм гэмт хэрэгүүд хэдэн шиг гарсан бэ гэдээ тайлан гардаг. Тэр тайлан дээр 2019 онд одоо 80 хэдэн мянга байлаа гэдэг гэхэд 2020 онд бүр 100 хэдэн мянга болчлоо гэх мэтчлэн ялангуяа Brexit-ээс шалтгаалаад бас ихсэж юм биш үү гэсэн юм судалгаанууд явж исэн. Тэгэж тооцдог юм байлаа. Манай хувьд бол яг үндэ бол манай үндсэн хуулиар заасан байдаг шттэ тий. Арьсны өнгөөр эсвэл нийгмийн гарал үүслээр усаа гарлаар ялгуурлаж болохгүй одоо хүүсээр ч юм уу тий болохгүй гэсэн ийм заалт байдаг. Гэтэл энэ харамсалтай нь яг энэ бид нар үндсэн хуулиа өдөр тутамдаа зөрчөөд байхад яг үнэхээр хандах газар ч юм уу. За энэ одоо намайг тэ миний энэ аялгаар ингэж дормжлоо ч юм уу. Тиймэрхүү юм бол ерөөсөө хандлаа гэхэд хандах газар байхгүй тий. Харамсалтай нь энэ байтугай юмыг бол бараг тий бэлгийн дарамт ч юм уу тэрэн дээр бол хандахад тоохгүй өнгөрөх асуудал зөндөө байгаад байна. Тэгэхээр энэ дээр бид нар бас үндсэн хуулиа яг мөрдөхийн тулд хамгийн гол нь яг нэг заавал ингээд шийтгэхтэй биш эхнээс нь хүмүүстээ бас таниулах хэрэгтэй мө гэж бодоод байгаа байхгүй. Жишээлбэл сургалт тий одоо боловсролын систем за ингээд хүмүүсийг ялгуурлан гадуурхаж болохгүй гэд тэгэж бас нөгөө сургалтууд орох хэрэгтэй мөл гэж бодож байна л да. Тэр нь болохоор нэг удаа ороод биш ер нь байнга жил болгон заавал ингээд нөгөө хүмүүст тэгээ зөвхөн сургалт биш те ер нь өдөр тутамдаа мөрдөх маягаар ингээд багаасан ч юм уу те хөвшүүлж явах хэрэгтэй юм шиг санагддаг. Харамсалтай нь өнөөдөр Монгол улсад бол яг гадныхан ирэхэд одоо нэг бол тэдрийг одоо дахин шүтгэх, нэг бол ерөөсө хүн биш юм шиг ингээд те нөгөө бүр ин харьгаргийн хүн шиг ингэж харьцах тохиолдол их байгаад байгаа байхгүй. Тэгээ энэ дээр би өөрөө ч ихсэн зөндөл харж исэн. Жишээлбэл ингээд би ажлын шугамар нэг ялангуяа одоо цагаан арьстай ч юм уу те гадаад эрэгтэй хүнтэй явж хахад тэр хүнийг янз бүрээр доромжлох ч юм уу те одоо манай нэг найз ус хэлж ирсэл та нуу гадаад нөхртэй те Монголд амьдардаг уу би Монголд очиод нго эхнээс нь манай нөхөр энтергээ хэлэхээр хүмүүс айгүй муухай бүр ингээд доромжлоод айгүй хэцүү байсан. Тийм болохоор би орчуулагч нэг явж исэн гэх мэтчлэн. Яагаад тэгэхээр ерөөсөөл нөгөө цусаа бузарлаа ч юм уу тиймэрхүү янз бүрийн юм ярьдаг тий. Тэгээд эсвэл нэг бол тэгэж үзэн ядчихсан. Нөгөө бол одоо бүр ингээд гадаад болохоор л бүр ингээд дахин шүтээд байгаа юм уу тий. Би өөрөө нэг төрийн ордонд одоо гадаадын байгууллагад ажилладаг байх та.
даргатайгаа орох гэхэд өөр хүний мандаттай тий эдийн засгийн форум руу орох гэдэг ингэж яхад хоёулаа өөр хүний мандаттай орох гэхэд манай тэр нэг гадаадыг оруулаад намайг оруулах байх жишээ нь тий төрийн ордонд ингэж яах жишээ нь тэгэхээр яг яалтчгүй нөгөө бидний өдөр тутмын амьдралд энэ арьс өнгөөр ялгуурлах үзэл бол байгаад байгаа хэрэг. Тэгэхээр энийг өөрснөө бид нар яг нэг алхам тутамдаа анзаархаас гадна ингээд өөрсөндөө бас нэг хөвшүүлж байх хэрэгтэй юм шиг санагдаад байна л да. Сурталчлан таниулж тий бас хүний эрх тэгш хэрхэн мэдрэмжтэй улс байх ёстой юм шиг байгаа тий. За их британчуудын хувьд л харьцангуй тийм хүний эрхийн мэдрэмжтэй улс гэдэг боловч за саяхны тэр энэ 7 оноот болсон үйл явдлын жишээгээр бас хатан хааны гэр бүлт хүртэл тийм үзэл байна гэдгийг харууллаа гэж хэвлэлүүд их бичиж байна л да. Та бас энэ явдлыг сонссон байна. Тэгсэн харин тэгэд ялтчгүй тийм хатан нэг гэр бүл гэхээр тий бас нөгөө маш удаан оршин тогтносон институт шттэ тий эн чинь тэгэхээр энэ институц маань өөрөө бас тийм удаан ингээд өөрчлөгддөг дотор нь ингээд маш удаан хадгалагдсан уламжлалууд байдаг тэгэхээр тэр нь дотор нь ингээд мэдээж олон өөр өөр хүмүүс байгаа яг тэр жишээлбэл тэр Меган Марклиг хүүхэд нь одоо ямар арьс ямар өнгийн арьстай гарах вэ гэж нөгөө асуусан байсан шттэ тий Тэр бол яг нэг хатан хаан өөрөө ч юм уу нөө Филип хаан хүү те юу яагаагүй асуугаагүй гэж ясан. Тэгтээ мэдээж одоо тэр гэр бүлт нь тиймэрхүү одоо үзэлтэй яриа гарсан л байгаа байхгүй те. А тэр бол гарсан болоод ярьдэж ярьж байгаа. Зөвхөн хатан хааны гэр бүл биш ер нь зүгээр Британи дотор ч гэсэн те ингээд ер нь бол ялтчгүй арьс өнгөний үзэл байдгүй гэвэл байдаг. Сая энэ болсон энэ ярилцлагаас шалтгаалаад нэг хэвэл мэдээллийг Британий хэвэл мэдээллийг их нөгөө арьс өнгөний үзэлтэй гэж буруутгасан байсан, шүүмжилсэн байсан. Үүнд болохоор нөгөө редакторуудын зөвлөл гээд нөгөө Британий 400-аад хэвэл мэдээллийн байгууллага гишүүнээр нь байдаг тийм байгууллагаас болохоор бид нар бол тийм асуудал байхгүй гэж тийм мэдэгдэл хийсэн. Гэтэл тийм мэдэгдэл хийсний дараа одоо Guardian сэтгүүлээ Guardian сонингоос сонингийн эрхлэгч ч гэсэн бид нар бол өөрснөө ийм юм байхгүй гэж бодож болохгүй гэж тэр нөгөө редакторуудын зөвлөлийн мэдэгдлийг эсэргүүт одоо няцаасан байсан тий. Тэгэхээр бид нар бол өөрснөө институцийнхаа хувьд ийм арьс өнгөний үзэл байхгүй гэж бодох биш. Өөрсөн дээрээ сайн ингээд тий нү бодох ёстой. Яагаад вэ гэвэл бид нарт ингээд өдөр тутамд үнэхээр байна гэд зөндөө олон хүмүүс хэлээд байна гэдэг тий. Хэвлэл мэдээлэл дээр бол ялтчгүй бас нэг тиймэрхүү одоо bias гэдэг шттээ арай өөрөөр үзэх double стандарт буюу одоо стандарт нь хоёр өөрөөр үлчилдэг ч юм уу тиймэрхүү юм бол ажиглагддаг. Яг нөгөө зүгээр хүмүүсийн дунд ч гэсэн ялтчгүй нэг тийм юм бас явдаг л да. Тэр нь ямар хэлбрээр илэрх вэ гэдэг байх шиг байна тий. Одоо жишээ нь ажилд орох анкет өгөхөд хүртэл та түр хэлжсэн шүү дээ шар өнгө арьсны өнгөтэй хүмүүсийг илүү олон авдаг ажилд авдаг. Тий. Тэр судалгаа бас харахаар нэлээд олон ийм расизмын судалгаанууд явдаг тий. Тэгээд харахаар одоо 1000 анкетник ажлын байр руу явуулж утсан байгаа тий. Тэгэхээр нэг ажлын тэр ажил олгогч нь болохоор тэр одоо 1000 анкет дунд жишээлбэл ингээд Мухаммед гэдэг нэртэй тий. Бишээ 1000 өөр ажлын байр руу явуулж утсан тий. Тэгэнгүүт Мухаммед ч юм уу эсвэл одоо Африк нэр байла тий. Убуту юу ч юм уу эсвэл нөгөө Джеймс юм уу тий ингээл нэг тий англ нэртэй байла. Тэнгүүт яасан бэ гэсэн чинь тэр англ нэртэй хүн рүү хүнийг нь авах магадлал яг адилхан туршлагатай, яг адилхан чадвартай. Тийм хүмүүс байхад яг тэр нэрээс нь шалтгаалаад тэр англ одоо цагаан арьстай хүнийг илүү авах магадлал нь бол 20-30% илүү байгаад байгаа байхгүй тий. Тэгэхээр ялцчихгүй тийм юм байдгүй гэвэл байгалаа. За ингээд Дэлхийн улс орнуудад ийм расист үзэл одоо хүртэл байсаар байна. Тэгээ болж үеэс хойшоо гэтэл энийг бас эсэргүүцэж жагсаал хийдэг те өнгөрсөн жил Америкийн нэгэн улсад Джордж Флойд гээд өнгөт арьстай хэрэгтэй цагдаагийн гартай маалцсны дараа Америкийн нэгэн улс даяар за дэлхийн улс орнуудад ч гэсэн арьс өнгөний үзлийг эсэргүүцсэн жагсаал маш өргөн хүрээ хамарсан. Гэтэл ингээд жагсаад тэмцээд ингээд байхад л ер нь расист үзэл байгаад байна те.
Тийм ихтэй ер нь бол тэмцэх бол ялцчгүй хэрэгтэй байгаа тийм. А тэмц одоо өнөөдрийг хүртэл бид нар ямар их замыг туулаад одоо боолчлын үеэс өнөөдрийг хүртэл ингээ хараад үзэхээр энэ их тэмцлүүд чинь л баг багаар аажмаажмаар өөрчлөлтүүдийг авчирсан байгаа даа байхгүй тийм. Тэгээд тэр өнгөрсөн жилийн тэр явдлаас Америкт улсын явдлаас болоод бас зөндөө олон улсад тэ тэрийг одоо дэмжсэн бид нар чи юу вэ гэж бодсон тийм явдлууд их болсон. Тэгэхээр энэ маань аажмаажмаар бол сайжрах уу гэж найдаж байгаа. А энэ нөгөө нэг арьс өнгөний үзэл чи өөрөө бас нөгөө нэг тэ бүтцийн бүр нөгөө институцийн гэдэг байгаа байхгүй. Институцийн арьс өнгөний үзэл боё бүр ингээд нөгөө гүн нэвчсэн. Тэ өөрснөө хамгийн гол нь бид нар өөрснөө анзаардгүй мэддгүү тийм хичнээн жишээлбэл за би ингээд гээд хичнээн расист юм хэлж байгаа ч гэсэн тэрийгээ өөрөө би расист гэж анзаарахгүй хэмжээнд очсон байгаад байгаа байхгүй. Бүр ингээд нөгөө гүн нэвчсэн тийм. Тэгэхээр тэрийг хамгийн гол нь ийм явдал болонгууд нэрэн чи юу лээ гэд бас боддог. Тийм нэг юу байна л да үнцэг бас байна тийм. Үнцэрхэг үзэл хэл ярьдаг те яг миний бодлоор үнцэрхэг үзэл гэнгүүт зөвхөн манай ард түмэн шүү те зөвхөн бид нар шүү гэсэн тийм үзэл бас байгаад ах шүү. Гэхдээ энэ нь бас ингээд бусад ингээд хүмүүсээс өөрсдөө тусгаарлах ч юм уу ялхах ч юм уу тийм үзэл байж болно. Тийм үнцэрхэг гэхээр бид нар арай муу тал руугаа яриад үндэсний үзэл гэхээр арай сайн тал руугаа яриад байдаг тийм. Яг хөө энэ үндэсний үзэл гэдэг чи өөрөө бас тийм том онолч юм уу тийм. А яг тэрийг судалдаг эрдэмтэд зөндөө байдсан байлээ. Би өөрөө нөө диссертацийн энэ чиглэлээр хийсэн багхгүй. Тэгээд юу харагдаж байгаа вэ гэхээр үндэсний үзэл гэдэг бол ерөөсөө нөгөө нэг янз бүрийн юмнаас бүрддэг. Олон онол байдаг. Гурван төрлийн онолд хувааж болж байгаа байхгүй. Модернист, нөгөөх нь одоо примордиалист, нөгөөх нь болохоор этносимболист гэдэг. Тэгэхээр энэ гурвын гол адилхан юм нь юу вэ гэхээр за нөгөө примордиалист гэхээр арай нөгөө ухсаа гарлын тэм чанартай. Илүү нөгөө нэг цусны ч юм уу те ингээд танил талын хамаатан садны холбоо их чухал гэдэг. А нөгөө хоёр нь бол тэрнээсээ гадна одоо хичнээн өөр ухсаа гаралтай амар олон өөр үндэснээс бүрдсэн ус ч гэсэн өөрснөө нэг үндэстэн гэж бодох тэр нэг бодол шүү дээ. Тэгэхээр энэ бодол дээр үндэслэдэг. А энэ бодол нь болохоор яаж үүсдэг вэ гэхээр боловсрлын систем яг адилхан боловсрлын систем хамтын үнд зүйлээс ингээд шалтгаалж үүсдэг гэж бас үздэг. Баггүй. Тэгэхээр ер нь үндэсний үзэл гэхээр за зөвхөн одоо мах цусаараа ч юм уу би ингээ хамаатан бид нэр ингээ яг адилхан ийм гаралтай тий бүрт чоноос гар одоо тий бүрт чонго амарлаас гаралтай ч юм уу тэрүүгээрээ биш яг одоо Монголд жишээлбэл амьдарч байгаа гадаад хүн Монголын иргэн болсон би бол энэ Монгол улсын нэг хэсэг гэд бодсон тийм хүмүүсийг бас оролцуулж үзэж болно гэсэн тийм үзэл нь одоо модернист этнос символист болчиход байгаа. Тэгэхээр хамтын түүх бас их чухал болж ирдэг те. Ингээд үнэхээр хамт юм даван туулаад ингээд ирсэн ийм усуд бол би энэ үндэстэн гэдэг энэ бүлгийн нэг хэсэг гэсэн тийм бодлыг бол нөгөө үндэстний үзэл гэдэг байгаа байхгүй. Тэнгүү тэр үндэстний үзэл дотор хараад үзэхээр энэ маань сайнаар эргэж болно, муугаар эргэж бас болж байгаа. Сайнаар эргэх маань юу вэ гэхээр бид нэр тийм гоё ингээд нэгдмэл нь штт тий. Үндэстэн бид нэр ингээ өөрснөрөө хийсэн юмараа бахархдаг. Би бол одоо чамд өөр юмсгээр ханддаг тий. Тийм байж болж байна. Тэр бол маш сайхан явдал тий. Яг нөгөө үндэсний мөн чанар гэм үү одоо ижилсэл гэж бас яриад байдаг тий. National identity гэдэг юм чи эндээс гоё бэхжиж ирдэг. А энэ маань бас улсын хөгжилт их чухал хувь нэмрийг оруулдаг байгаад байна. А гэтэл муу тал руугаа явхаар юу вэ гэхээр нөгөө нацизм тий фашизм руугаа орчиж байгаа юм. Муу тал руугаа гэхээр миний би энэ зөвхөн манай үндэстэн энэ болохоор бид нар бусдаас илүү тийм болохоор одоо би бусдыг дээрлэхэж болно ч юм уу ялгуурлаж болно гэсэн энэ үзэл маань өөрөө нөгөө буруу тийш хандаад бидний ярьдгаар нөгөө хит үндсэрхэг ч юм уу тийм болчихдаг тий. Тэгэхээр энэ үзлийг бас болж өгвөл тэврэхгүй байвал зүгээр. Сүүлийн хэдэн жилүүдэд ялангуяа 90-аад оноос хойш бол аль аль нь манад дэлгэрсэн байгаа. Тэрний өмнө одоо 90-аад оноос өмнө чинь Чингис хаан бид нар одоо тийм их гүрэн байсан гэдгийг баг ярьдаг уу хориглдог баг бүрнөө зөвл толбат улсын одоо нөгөө империализмыг эсрэг үүсэх маягийн юунаас шалтгаалаад дарагдмал сэдв байсан.
Тэгээ 90 оноос хойш одоо бүхэл юм Чингис хаан болж хуурлаа шүү дээ. Талбай маань хүртэл Чингис хааны талбай болохгүй. Тэгэл тийм болохоор нэг юу л юм бэ лээ. Ялтчгүй одоо 90 он гарснаас хойш ингээд бид нар нөө тусдаа үндэстэн гэдгийг аюул сан гаргаж ирэх болоод олон улсын харилцааны хувьд ч гэсэн ингээ харахаар бид нар тусдаа энэ хятадын нэг хэсэг биш юм тедрээс өөр орсоос бас өөр гэдгийг ингээ тодтогох хэрэгтэй болж эхэлж байгаа юм тий. Тэгэхээр энэ үндэсний үзэл гэдэг маань бидрийн тусгаар тогтнолд ч гэсэн чухал нөлөөтэй сайн юм. Муурууга эргүүл жинхэнэ фашизм, нацизмын бид нар муухай түүхийг бол мэдэн штт тий. Манайх одоо тэр тал руугаа бас явахгүй тулд тиймэрхүү нөгөө дэвэргсэн одоо тиймэрхүү юмнууд бол уулан димэл юм байна. Хит дэвэргэж үдэн хатгсан ч юм уу тийм үлдлээс тий. Яг хуу минийхаар ингээд үндэсний үзэл тий би эх орондоо хайртай эх оронч хүн гэд бодлоо хэд Чингисийн удамтай эсвэл хөдөө амьдардаг ч юм уу эсвэл өдөр тутамдаа дээлээ өмсдөг ч юм уу тэлээгээд энэ одоо үндэсний үзэлтэй хүн гэж бас хэлж болохгүй байх гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр танихаар яг би үндэсний үзэлтэй те эх оронч хүн гэдгийг ер нь юугаар айлэр хэлэх ёстой юм бэ? Тийм үндэсний үзэлтэй хүн гэхээр би бол за энэ үндэсний нэг хэсэг шүү гэдгээ бодож ухаарч явахыг л би бол одоо үндэсний үзэлтэй хүн гэж боддог. Тэрэн дээр бол мэдээж хүмүүс янз бүрийн ойлголттой байдаг л да. А тэрийг нөгөө дээл өмсөод явлаа. А яг уу малчин байлаа. Тэр бол ялтч хүн нөгөө өв соёлоо дээдлээд ингээд хадгалахыг эрмэлцэж байгаа маш сайн явдал мөн л дөө. А ганцхан тэрүүгээр хэмжих бол мэдээж өрөөсгөл. Хичнээн би одоо дээл өмсөөгүй ч гэсэн би бол их оронч байж болно шүү дээ. Тэгэхээр энэ их оронч гэдэг юм бол миний хувьд юу вэ гэхээр яг тэр тухайн үндэсний нэг хэсэг мөн шүү гэж үзээд өөрөө тэр одоо нийгэмдээ хувь нэмрээ оруулаад заавал одоо тэр хувь нэмрээ оруулна гэдэг маань бид нар одоо ингээл бас тэгдэгч зачи төрд ороод ингээд яаж ижил бараг те нөгөө хувь нэмрээ оруулж гээ. Чи юу н бусдын төлөө юу хийсэн ч юм бэ те. Тэр бол биш хамгийн гол нь яг урд ажиллаа сайн хийгээд одоо татвараа төлнө гэдэг чинь бас нэг чухал их орондоо оруулж байгаа хувь нэмэр мөн үү гэвэл мөн те. Тэгээд одоо хамгийн гол нь иргэн тойрныхаа хүмүүс өөр юмсэг байх те. Одоо бидний юм шүү ядчил гараад юмдаа ингээд өөр юмсэг хандна гэдэг чи би энэ үндэсний нэг хэсэг гэж бодож байгаа байдал шүү. Одоо би гарангуутаа нэг тийм ингээл хог хайлаа гэдэг чинь өөрөө бас их оронч үзэл биш. Ягаад гэвэл би энд одоо хог хайж гэнэ гэдэг бол миний юм биш тий. Чи гэртээ хог хайдаг уу гэдэг ийм жижиг юм нас л их оронч үзэл эхлэх юм уу гэж бодож байна л та. Ач холбогдлыг та түрүү нэг улс мэдээж энэ бол улс их орноо хөгжүүлэхэд бид бүгдийн оруулж байгаа хувь нэмэр учраас энэ бол маш өндөр ач холбогдолтой байх л та. Одоо өөр одоо чинь яг амьдрал дээр тэг өдөр тутмын ач холбогдол ч юм уу өдөр тутанд гарч байгаа тэр сөрөг нөлөө та дэлгэрүүлж судлаач нэг мөдөр харвал. Сөрөг нөлөө харин тий сүр үндэсний үзлээс шалтгаалсан сөрөг нөлөө тий. Тий тэр үндэсний үзлээс гарсан сөрөг нөлөө гэл одоо жишээлбэл нэг хэдэн жилийн өмнө бас нэг тийм явдал болж байсан тийм нэг гадаад хүнийг Монгол эмэгтэйчүүдтэй явлаа гэд очиод алдсан ч юм уу тийм эсвэл одоо гудамжинд нэг явж байгаа тэр гадаад хүнийг очиод түлхлээ. Энэ бол айгүй тийм буруу илэрлээ байгаа байхгүй тийм би өөрөө би бол одоо Монгол гэдгээрээ бахархдаг байж болно. Тэглээгээд чи бусдын эрхийг ингээд тээ зөрчих ч юм уу бусдад ингээд хохирол учруулна гэдэг чинь үндэсний үзлийн айгүй тийм буруу радикал буруу хэлбэрл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энийг сүрэг нөлөө бол яг ийм байгаад байна. А сүрэг юу өөр ямар юу байх вэ гэхээр те үндэсний үзэл одоо хитрхээ их болоод явхаар за одоо бүр цаашлаад бүр ингээд төсөөлөд үзье те. Украинд юу боллоо тийм Украинд одоо сүрэг үзэл одоо тийм үндэсний үзлээс шалтгаалаад орсуудыг ингээд хавчиж гэн гээд тийм тэгээд юу болсон блээ гэж бодоод үзэхээр бид нар ч гэсэн одоо бас хитрхий тийм нөгөө дэвэргсэн юм гаргахаар бидний явж явж одоо ялангуяа жижигхэн улсын хувьд тусгаар тогтнолд нөлөөлөгч юм билүү тийм бас бид нар ч нь ер нь бол эмзэг юу шүү дээ тийм тусгаар тогтнолоо бас хадгалж үлдэхийн тулд зөндөө тийм түүхийг туулсан байгаад байдаг. Тэгэхээр тэр талаасаа бас бодоод ялангуяа олонний нүдэн дээр байгаа одоо улс төрчт маань ч юм уу тийм
инфлюенсерүүд гэж ярьдаг. Тэд нар маань бас болж өгвөл энийгээ сайн ойлгож одоо тийм үндэсний үзлийг дэврэхгүй айл болох юм нэгдмэл тиймэрхүү юу EVH чэн гэдэг ш тиймэрхүү мессежүүдийг бас түгээвэл зүгээр юм уу гэж боддог. Харамсалтай нь одоо тэгэл сонгуульч юм уу тийм одоо улс төрийн янз бүрийн юм юугар тиймэрхүү одоо жишээлбэл тэрний ирлиц ч юм уу эсвэл одоо гар ухсаа гарлаар ингээл ухаж ягаал тийм үү те. Тиймэрхүү явдлууд бол харамсалтай санагддаг л та. За баярлалаа. Хоёулаа ярилцах цаг дуусч байна. Тэгэхээр өнөөдөр Дэлхийн Монголд ярилцлагын цагт Шинжлэх ухааны Академи олон улсын харилцааны хүрээлэнгийн судлаач замдаа оролцлоо. За удахгүй эргээд олцхийн өрөөл тавь. Таны ажилд амжилт төсөө. За баярлалаа. Та бүхний ажилдаа амжилт төсөө.